За, сайн байцгаана уу? Та бүхэндээ Буянт дахь Сон Medical Center Улаанбаатар эмнэлгийн Буянт дахь спортын ордонд байрлаж буй коронавирусын шинжилгээний түр цэгийг танилцуулж байна. За, энэхүү цэг маань Буянт дахь спортын ордны зүүн талын шатны доогоор орж ирээд, за, нүүрслэн зааланд орж ирээд байгаа. За, энэ шинжилгээний төвийн гол давуу тал нь walk through буюу Солонгос улсад хамгийн үр дүнтэй хэрэгжүүлж байгаа аргачлалыг ажилласнараа давуу талтай. За, энэ аргачлал нь яадаг вэ гэхээр сорь завих энэ тусгай бүүтгээг ашигладаг. За, энэ бүүтгэх дотор тусгай агааржуулалтын системтэй халдвар авах магадлалыг хамгийн байж болох хамгийн бага хэмжээнд бууруулсан гэдгээрээ давуу талтай байх нь. За, энэ цэгийн хамгийн давуу тал нь шинжилгээний хариу хамгийн хурдан хугацаанд гаргаж өгөх боломжтой буюу та шинжилгээ өгснөөс хойш 45 минутын дараа өөрийнхөө хариуг утсан дээрээ хүлээж авах боломжтой юм аа. Энэ шинжилгээний цэг маань нэг дор 56 үйлчлүүлэгчийг хүлээж авах боломж бүхий хүлээлгийн заалыг томруулсан байгаа. Хэрвээ үйлчлүүлэгчийн шинжилгээ эерэг буруу эргэлзээтэй гарсан тохиолдолд тусгаарлах байрыг мөн бэлдсэн байгаа. За, урсгалын хувьд нэг урсгал орж ирээд нөгөө хаалгаар гарч байгаа тул одоо орж ирж байгаа үйлчлүүлэгч маань босон мөргөлдөх боломжгүй, зай талбайг барих, зай талбайн хамгийн зөв шийдлийг ашигласнараа давуу талтай байна. За, бид бүхэн одоо энэ талд аортын хэсэгт зогсож байна. За, энэ хэсэгт коронавирусын шинжилгээний молекуларын болон иммунологийн шинжилгээ хийдэг хоёр лаборатори байрлаж байгаа. За, молекуларын лаборатори дээр коронавирусын PCR шинжилгээг хийж байгаа. За, мөн иммунологийн шинжилгээ буюу дархлааны аргачлалаар коронавирусын эсрэг үсгийн эсрэг бие иммуноглобулин M, иммуноглобулин G-г тодорхойлж вакцинжуулах эрхийг олгож байгаа. За, вакцин хийгдсэний дараагаар буюу хяналтын шинжилгээнд коронавирусын SRBD буюу spike уургийн эсрэг үсгийн эсрэг биеийг бид нар тодорхойлох шинжилгээг мөн нэвтрүүлсэн байгаа. За, бид үйлчлүүлэгчийн бүртгэл хариу олголтын системдээ эрүүл цэг, эерэг цэг хэмээн системийг ашиглан шинжилгээний хариуг баталгаажуулж байна.